авто тээврийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 4-ийн залт улсын хурлын 2010 оны 36 дугаар тогтоолоор нийтийн тээврийн үйлчлэгээний их багтаамжийн автобусыг шингэрүүлсэн нефтийн хий болон дизель түвшний хосолмол хэрэглээн чилжүүлэхээр шийдвэрлээ. Үүний дагуу нийслэлийн агаарын бохирлыг бууруулах зорилгоор зам тээвэр аялал жуулчлалын яам, байгаль орчны ногоон хөгжлийн яам, засгийн газрын тусгай сан цэвэр агаар сангаас санаачилна. Tower Telecom компани нийслэлийн том аврын автобуснуудад LPG газын төхөөрөмж суурилуулах ажил хийж байна. Ингэснээр нийтийн тээврийн 400-аад автобус хид дизелийн холимог түвшээр явдаг болж байна. Энэ ажлын талаар Tower Telecom компанийн төслийн удирдагч Мөнх Атаас тодруулла. Нийслэлийн агаарын бохирлыг бууруулах чиглэлээр зам тээвэр барилгын хот байгуулалтын яам, байгаль орчны аялал жуулчлалын яам, засгийн газрын тусгай сан цэвэр агаарын самтай хамтран ажиллах дэрний дагуу нийслэлийн нийтийн тээврийн их багтаамжийн 400 автобуснд хий дизелийн холимог түвшний нэмэлт хоног төхөөрөмж суурилуулах ажлууд эд явагдаж байна. За өнөөдрийн байдлаар бол нийслэлийн өмчөд цахилгаан тээвэр компани 50 автобус, автобус 3 компани 80 автобус, автобус 1 компани 120 автобус буюу нийтдээ нийслэлийн өмчлөлт 3 компани 250 автобусн дээр хийн түвшний нэмэлт хоног төхөөрөмж суурилуулах ажлууд бол хийгдэж дууссан. За дараагийн шатанд бол хувийн хэвшлийн 150 автобусанд хий дизелийн нэмэлт хоног төхөөрөмж суурилуулах ажил энэ зундаа багтаж явагдана. За засгийн газрын тусгай сан цэвэр агаар сангаас бол 3.4 тэрбум төгрөгийн санхүүжилттэйгээр нийслэлийн нийтийн тээврийн их багтаамжийн 400 автобусанд хийн нэмэлт хоног төхөөрөмж өгсөс суурилуулах, турших, ашилтанд өгөх, сургалт зохион байгуулалттай холбоотой зардлууд бол энд багтсан байгаа. Шингэрүүлсэн хийн түвшний төхөөрөмжийг нийтийн тээврийн автобуснаар цоорилуулснаар хорт утаа агаарын бохирдол багасх бөгөөд хүний эрүүл мэндэд нэн тустай юм байна. Судалгаагаар нэг том автобус 8 жижиг машинаас гарах хэмжээний хорт утаа гаргадаг гэсэн дүн байдаг юм байна. Эрс дээр суур амьсгалтай манай орны хувьд автобуснд хийн түвшний төхөөрөмж суурилуулах нь хэр зохилттой, өвөлд хүлдэг хэрчлэл хэр байдгийг тодрууллаа. LPG гэж түүш ямар түүш юм бэ хэрэв ерөөсөө нефтийг нэрх үед гарт ирдэг хамгийн хөнгөн парахцууд бол юу гэхээр яхна уу болох парфон бутан гэдэг юм бодисууд бол LPG-г бүрдүүлдэг. За ердөө үедээ бол нэг хэм байдалтай ашиглахад төвөгтэй байдаг учраас өндөр зардалтаар шингэрүүлсэн төлөвт оруулж ийнэ нефтийн LPG гэсэн түүшийг бол ашигладаг. Хийн түүшийн төхөөрөмжд бол детнас гэдэг үзэгдэл явагддаг. За детнас гэдэг нь бол ерөөсөө очогоогүй албадын шатаагаг үед өөрөө дэлбэрч чадах үзэгдлийг бол детнас гэдэг. Иймд бол бензин энэ хийн түвшнүүд бол ийм чанартай ийм сөрөг үзэгдэл өгдөг онцлогтой байдаг. А манай дэрж байгаа автобусууд бол дизелийн түвшинд орсон учраас түвшээ бол олон дахин шахажгаад холимогоо бол олон дахин шахаж шатаадаг юм онцлогтой. Гэтэл энэ олон дахин их хэмжээгээр шахахаар хийн эдийн түвшнүүд өөрөө яах нь дэлбэрээ шатчих юм боломжтой. Тэгэхээр энэ ч юм бол өөрөө дэлбэрч чадна гэдэг нь түвшний шаталтыг бол удирдах боломжгүй болчихно гэсэн үг. Тэгэхээр энд бол юу харах нь дизелийн түвшинд нь холж ашиглах юм шаардлагатай байдаг. За тийм учраас энэ автобусууданд бол ийм нэмэлт төхөөрөмж маяг тавьж өгчээж хийн түвшний төхөөрөмжийг ашиглаж байгаа юм аа. LPG төхөөрөмж гэсэн өвлийн зооны гэсэн бас ортоор үйлдвэрлэгддэг. За ер нь манад ашиглаж байгаа туршлагаас харахад бол 300-аад юу автобус анх 300-аад такси орж ирж яхад бол ашигдах туршлагагүй байсан учраас зоны түвшээр ажиллаулад өвлөнд төр түвшин царцчаад асаахад хүндрэлтэй юм асуудал гарч ирсэн л дээ. А бидний тавьж байгаа энэ автобусын тавьж байгаа төхөөрөмжийн хувьд нэгдүгээрт өвлийн түвшийг бол манайхан одоо ашигтаас сурцсан. LPG-ийн өвлийн сортыг оруулж ирэхэд ашиглана. Өвөл бол а хоёрдугаарт бол энэ автобусыг асаах сул ажлын горомд ажиллах үедээ бол дизелийн түвшээрэл ажиллуулна. Тийм учраас автобуснуудад энэ нэмэлт төхөөрөмж ятсан байхад асах үедээ бол дизелийн түвшинээр ажиллах учраас ямар ч нэмэгдэл хүндрэл гарахгүй